169 үзчихлээ зүгөө. Найд зөвхөнтэй чинь танилцсан юм аа. Би чинь өөрөө ихтэй буугаад дахиад энэ дөрөв дараа зэрэг. Энийг авах юм байна уу? Манайха энэс энийг авах уу? Өнөөдөр би газар тоглочих шүү дээ. Нэрээ би чи газар тоглочих шүү дээ. I'm not gonna fucking edit this video, man. I'm tired. Fucking shit. 4 хоногийн өмнөх би бичлэг эдитлэхгүй амар залхуу урж ийн гэсэн. Бичлэг нь энэ ээ. Миний хитрхэх залхуу урж байгаа учраас. Псинид чинь үзүүлэлтээ уулан дээ. Яа на дахиад нэгээг олчлаа ш. Надад хаваалцсан юм байна уу? Хүмүүсээ 3 дахь M416. Аа. Арайлахцтай болчихжээ. За яг poor computer ингээд Орс Украин хоёр байлсан дараа бөөрний үн унтсан байлээ. Тийм би бас ч өсгөөр нь бөөрөө зарчих чагаа. Тэгж чинь PC явна. Тэгэхгүй бол бөөрний үн газар тунсан байлээ. Уу, баг 10 жилийн дараа анхны хил. Би чинь баг пара юм шүү дээ. Энэ одоо ямар гач юм гараад ирсэн. Mountain bike. Ээ. Ингээд дуугаа ингээд авчихт юм уу те? Газар ингээд. Тэ миний дуугаа хаачих юм. 100k-ороо царай гаруулна гэсэн чинь 50k дээр одоо өгсөн харуулт юм уу гэж. Би ха дот хэсэг харуулгаа гэж. За би юм байгаагүй шүү. Намаг хий юм болгосны бүү мэдчих. Гэтэ би юм байгаагүй. Би саний дуугаа гонч үзмэр ээ. Нэг дууч байхгүй болсон шүү дээ. Яг л манай авсгүй аваад ирийгээ далга болсон шиг алгалцсан шүү дээ. Тэр вэнштэйг нь хаана вэ? Ой нэг шүү дээ. Би чинь барагдлаа. Энэ пабзис ямар гоё болчих вэ? Дээвэл толгоондөө үсгүй шүү дээ. Доороо л үс. Во. Нэг стрим хийхгүй байхад та нар их жаахан буруу гарын хүмүүс болчих тээ. Би яа ч маус хөдөлгөж болохгүй. Саавал 200k-ийг гээд. Ташаан дээр миний хаунаас нэг үзүүлчих юм байна да. Тийм ба. 200k-га байлаа. 30 далаар бай, тийм. Уку а югнэ дахиад хэлтэ. Дашаа сая 70 30 дээр юу гсэн бэ? Юм хэлсэн үгүй юу? Би татнаа. Ээ. Би татнаа. Би татнаа. Ээ. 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 Чи талаа. Ээ. Тэр